Сайн байна уу? Сайн байна уу? Энэ нөгөө нэг гутал ёстой зад хямдарсан гэдэг дэлгүүр мөн юм бол. Муу муу. Тийм үү. Юу гутлууд ер нь яаж хямдарсан бэл эгч нь бол одоо цагаан сараар хүүхдэд өгөх тийм хямдарсан гутал бол хайж байгаа. За, та тэгвэл яг зөв газараа ирсэн байна. За, танд танилцуулахад манай эдгээр бараанууд бүгд 10,000 төгрөгөөр зарагдаж байгаа. Үу, энэ одоо 10,000 төгрөг юм уу? Чихэр шоколад гэж байсан энэ ч ёстой амьдралд маш хэрэгтэй бэлэг. Энэ хайрцагтай юм уу чи? Тийм, хайрцагтайгаа. За, мөн эдгээр бараанууд маань ч гэсэн 10,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Яана, энэ одоо 10,000 юм уу? Тийм ээ. Хүүши, ямар хөөрхөн юм бэ? Өөр ер нь хямдарсан гутал байгаа юм дүү? Байлгүй яах вэ? Та тэгвэл намайг дагаад яваарай. За, таны харж байгаачлан эдгээр бараанууд маань 50-аас 90% буюу ердөө 29,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Үу, яана, энэ минь одоо ингээ 29,000 голоор хямдарсан юм уу? Тэгэлгүй яах вэ? 29,000 төгрөгөөр та авч болно. За, юу яа, эгч нь бол шууд энэ хямдарснуудаас чи одоо бүгдийг нь юу эгч нь 29-ийнхоос нь 10 ширхгийг энэ 10,000-аас нь 15-ыг авчээ заяа. Эгчтэй нөгөө энэ 10-ынхаас 15-ыг авах чинь хямдралууд 3 төгрөг эгчтэй. Үйлсээ. Энэ ямар вэ? Үйлсээ. Надад 1 2 3 4 5 6 7 8. Чи чи ямар хамт явж байгаа шинжгүй тусгүй юм бэ? Яасан бэ? Түшгэ ахынх чинь хэдээр золгоод идэг лээ? Мэдэхгүй, тэр нэг торго дурдмал бариад идэг штэ. Тийм үү? Тийм. Тэдний хүүхдүүдэд тэгвэл энэ хөөрхөн усны савнуудаас авчдаг юм уу? Миний дүү, эднэр чинь хэд болчихсон юм? За, манай энэ бүх усны савнууд бүгдээрээ 50% хямдарсан байгаа. Тэгээ бүгдээрээ ган дотортой. Түшгэ ахынх чинь эднээс авчи. Яа болсон. Жаргал эгчийн чинь хэдээр золгоод идэг лээ? Нэг 20 мөр 30 мучаар золгодог ах уу. Миний дүү, энэ чинь хямдраад хэд болчихсон гэлээ? За, энэ гутлууд бүгдээрээ 29,000 төгрөг болсон байгаа шүү. Оо, яг бол. Бэлгийн дүүгээ гэвэл биш үү? Энд бүр өстө ёо зодороо байна. Энэ одоо хар даа найз. Энэ бол яг чиний стил. Бүгд мүгэд дуртай мөг чиний сул тал. Дээлэн дээр одоо янзын штэ. Чи энийг аваач. Танд одоо хэд үү? Хэд билээ миний дүү? Хямдраад 370 мянга болсон байгаа. 400 мянга. Аятайхан. Уул мул гоё. Чи одоо өөртөө ав. Одоо өөртөө миний найз юм авч сур. Энэ хар даа. Танай ээж чинь. Тийм байна. Тийм. За, энэ хэд билээ миний дүү? Хямдраад 149 мянга болсон байгаа. Энэ бүгдээрээ. 180 мянган юм байна. Тийм. Тэгээд энэ хар даа танай бэр эгч чинь энэ гутлнууд ёстой гоё юм байна. Тийм байна. Үнэ хэд билээ миний дүү? 315 шүү. 450. Биш ээ. 350 юм байна. Энэ хар даа миний найз болохгүй бол найз нь 3000 төгрөг найзанд ая заяа. Хамаагүй. Найз нь энэгээр бүгдийг цуглуулад өгье найздаа заяа. Энэ хар даа ийм гоё. Millennium Plaza-гийн дөрвөн давхар 406 хотод байрлах Shoe Garden дэлгүүр цагаан сарын баярыг угтан онцгой урамшуулал зарлаж сонгогдсон бараагаа 20-оос 60% хямдралтай үнээр худалдаалж байна. Shoe Garden дэлгүүрт хүүхдийн гутал хувцас мөн эмэгтэй гутал худалдаалагддаг бөгөөд сар шинийн баяраар бэлгэнд өгөх үнэ боломжийн чанартай бараа хайж байвал энэ дэлгүүрийг зориорой.